Тоглоос хамгийн чухал асуудал бол энэ хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэртэй байдлыг хот хөдөөгийн тэнцвэртэй хөгжил энэ дотор сумын хөгжил хөтөлбөрийг хөгжүүл жишг сумын тоог 99 хүргэнэ гэж. Зам бол ингээд сум руу орж байгаа юм тий. Уул уурхайн бус экспортын бараа бүтээгдэхүүнийг анх удаага төрөлжүүллээ шүү. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр 5 том реформ өөрчлөлт хийгднэ. Өөрийнх нь чадах юмар бол тусал цаа зүйл юм хийцгаана гэж ярьж байгаа шүү. Ер нь бол улс оронд нэг ийм сан, эрсдлийн сан, тодорхой хэмжээний сан байх нь зайлшгүй шаардлагатай юм аа гэдэг эндээс харагдаж байгаа. За өнөөдөр гуруулаа цуглаж Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрийн суур үнд зүйл яаж ард иргэдийнхээ амьдралын чанарыг сайжруулах, дундаж давхаргаа өргөжүүлэх үү гэдэг үнд зүйлтэй энэ мөрийн хөтөлбөрийн талаар одоо аймаг орнотуудаа хэрэгжүүлэх бодлогын талаар гол эхний ээлжинд хэрэгжүүлэх асуудлуудын талаар бас санал солилцож ярилцах гэж байна. Энэ жилийн манай намын мөрийн хөтөлбөр бол нэлээд олон онцлогтой маш олон заалтуудыг тодорхой зааж өгсөн. Урд өмнө бол мөрийн хөтөлбөрөд ерөнхий утгаар нь ороод жишээлбэл одоо малын мах экспортыг нэмэгдүүлнэ, хөдөө аж ахуйн бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлнэ гэдээ ордог байсан бол энэ жил бол тодорхой төслүүдийг бүр тодорхой нэртэй төслүүдийг эхлүүлсэнийг үргэлжлүүлнэ. Мөн шинээр одоо судалгаан дээр үндэслэж байгаа олон одоо хөтөлбөр төслүүдийг санаачилж одоо хэрэгжүүлнэ гэж заасан байгаа. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр 5 том реформ өөрчлөлт хэрэгжинэ. Нэгдүгээрт нь төрийн реформ, засаглалын реформ, төр хариуцлагатай, доктортой, ёс зүйтэй, шударга, ард түмтэй хүртээмжтэй төр болох энэ өөрчлөлт хэрэгжинэ. Монгол улсын төлөө зүтгэе. Намын мөрийн хөтөлбөрт туслахаас хамгийн чухал асуудал бол хот хөдөөгийн тэнцвэртэй хөгжил. Энэ дотор сумын хөгжил хөтөлбөрийг хэрэгжүүл жишг сумын тоог 99 хүргэнэ гэж. Тэгэхээр үндсэн хуулийн шинэ нэмэлт өөрчлөлтөд холбогдуулаад хот тосхны тухай хууль бол батлагдсан байгаа. Энэ хүрээнд Баян Хонгор аймаг маань хотын статустай болж байгаа. Баян Хонгор аймагт бол нийтдээ нэг 14 томоохон ажлуудыг бол эх 4 жилд бол одоо хийж хэрэгжүүлье гэсэн энэ зорилтыг бол тавиад ажиллаж байгаа. Тэгээ эндээс одоо жишээ нь томоохон тулгымцсан асуудлуудыг нь бол одоо багцлж оруулж ирж байгаа. Тэгвэл одоо гаргасан санал болгон дээр гэх юм бол мэдээж одоо төсөв хөрөнгөний асуудал хүнд цаг хугацааны хувьд гэсэн боломжгүй учраас энэ асуудлыг л оруулж ирж байна л да. Тэгээ Баян Хонгор аймгийн төв дээр бол жишээ нь иргэдийн нөгөө эрүүл аюулгүй орчинтой холбоотой утааны асуудал дээр эх 4 жил төрөөсөн. Заавал 4 жил гэдгүүгээр ер нь одоо энэ 20 онд хамгийн ихний одоо дэвшлэлийг гаргах асуудлыг ярьж байна. Нам даралтын уурын зохнуудад загчлаа гэж байгаа. Гэр хорооллын айлуудын дэд бүтцийг сайжруулъя. Дулааны шугамд холбоё. За цэвэр бохир усны шугамд холбоё гэдэг асуудлууд. Орон нутгийн утааны асуудал бол яг л Улаанбаатарын утаа шиг бас нийгмийн нэлээ хүнд томоохон асуудал болсон. Улаанбаатар хотод бид нар 2 жилийн дотор 50% утааг буурууллаа. За энэ төсөлийн сайжруулсан түвшийг хэрэглэх энэ одоо утаагүй Баян Хонгор болох төслийг Улаанбаатарт хийсэн загвараар бол аймаг орон нутгуудад хэрэгжүүлэхээр Монгол Ардын нам заасан байгаа. Бүх сумын төвүүд, аймгийн төвүүд хот суурингийн зарчмаар хөгжинэ. Хот төлөвлөлттэй, ногоон байгууламжтай. Тэр Баян Хонгорчуудыг бас нэг утаагүй орчинд амьдруулахгүй бол Улаанбаатарын утаа гэдэг үгээс одоо бол бид нар чи аймгийн утаа гэж ярьдаг болох нь шүү дээ. Тэг яг хөө зөвхөн өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол утаатай холбоотой нэлээд ажлуудыг аймгийн удирдлагууд одоо нам даралтын зоохнуудын янданд шүүлтүр тавьсан. За мөн одоо нүүрсийг ангилж ялгаж төлөвлөж байгаа. Зарим нь одоо татан буулгасан энэ гэдэг асуудлууд бий. Гэхдээ цаашдаа энийг бол шийтгэхээс ураагүй болчихж байгаа. За энэ бол одоо зайлшгүй их одоо богино ойрын хугацаанд хийх хэрэгтэй болчихж байгаа ийм асуудал байгаа. Баян тээгийн уурхай дээр 36 мегаваттын дулааны станц барья. Нөгөө төв эрчим хүчний системтэй бас одоо их усүрийн нэмж өгье гэдэг байдлаар нөгөө талдаа явах хөглөөр тэр уурхайг түшиглээд сайжруулсан түлш хий гэдэг төсөл явж байгаа. Туршилтууд нь хийгээ эхэлж гисэн. Хэрвээ энэ туршилт амжилттай болох юм бол эхний ээлжинд бас Баян Хонгор аймаг руугаа сайжруулсан түлш айл өрхөдтэй нийлүүлээд утааг бол тодорхой хэмжээгээр бууруулах энэ бодиттой алхам бол хийгдэнэ. Сайжруулсан түвшийг хэрэглэх энэ одоо утаагүй Баян Хонгор болох төслийг Улаанбаатарт хийсэн загвараар бол аймаг орон нутгуудад хэрэгжүүлэхээр Монгол Ардын нам заасан байгаа. Тэгэхээр ямар ч үсэн 4 жилийн дараа бол бүрэн утаагүй болсон Баян Хонгор байна. Амьдрах орчныг бүрдүүлсэн ийм үндсийг нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр тавьж гисэн. Эний нэг хэн жишээ нь бол одоо сумын хөгжил, сум өөрөө корпорацийн маягтай хөгжинэ.
хуучин сум аймаг, хуучин бол нийгмийн эдийн засгийн зохицлуур байна гэж үндсэн хуулийн тусгасан хуучин нэгдэл гэдэг хэлбэр бол нэгдэл биш байсан учраас корпорацийн зарчимд байгаа. Үйлдвэрлэлтэй сумын хөгжил нь хот тосгон шиг парта байшинд амьдраад палантаж орнд бие засаад ногоон байгууламжтай цэцэрлэгт хүрээлэнтэй хүүхд залуучууд сурах, боловсрох, амьдрах орчин хангагдсан ийм сум болж өгч байгаа юм. Манай Үлжийт сум бол эхний жишээ болж байгаа. Эх 4 жилд Баян-Хонгор аймгийн 5 суманд шинэ сумыг байрж байгуулнаа. Сумын шинжилэл гэсэн энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр ингэж тусгасан. Улаанбаатар төвлөрөл хит ихснээс ер нь бол залуучууд Улаанбаатар хотод сургууль сураад буцаад орон нутгатаа их ирж ажиллаж байна л да. Тэгэхээр тэр залуучууд эргээд орон нутгатаа эргэж ирж амьдрахад нөхцөл болцоо нь Улаанбаатарт амьдарч байгаа юм шиг байх хэвээр. Тэр нөхцөлийг л бүрдүүлэх үүднээс шин сум төслийг хэрэгжүүлж байгаа. Энэ нь бол асар их хөрөнгө, мөнгө, цаг хугацаа, хүч хөдөлмөр зарцуулсан үр дүнд нь одоо залуучууд маань ер нь иргэд маань Улаанбаатар хотод бусад одоо дархамд ч юм уу Эрдэнэт ч юм уу хотуудад амьдарч байгаатай адилхан нөхцөлд амьдарч ажиллах орон нутгатаа сайхан амьдрах боломж нөхцөлийг бүрдүүлэх юм аа. Айл бүл рүү халуун хүүд усын шугам орох боломжийг үндсэн магистралыг урьж агуулсан, иргэдийн оролцоотой хот төлөвлөлтийг хөгжүүлсэн ийм зарчим хэрэгжинэ. Ер нь иргэдийн оролцоотой хот төлөвлөлт гэдэг бол минийх гэж ингэж тооцсон биш. Яг нэг үгнээ нэг шугамд ингэж инженерийн дүд үт шугамуд байгуулагдана. Хот болж хөгжих, тосгон болж хөгжих, төлөвлөлтөө хөгжих зарчмууд бүрдэн дагаад газар ч үнэлгээтэй болно. Аймаг сум хотын төв үндсэн хуулийн нэмэртэй өөрчлөлтөөр засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн эрхтэй гэдэг маань төсвийн өөр эрх мэдэлтэй, санхүүгийн эрх мэдэлтэй, өөрөө эдийн засгийн корпорац хэлбэрээр хөгжих боломж бүрдэж байгаа. Ингэснээр ажилдаа орлоготой эрхтэй болно гэсэн. За ингээд Баян-Хонгорын бүх сумд бол яваанда утаагүй өрүүлсэн. Яг хотчиг л одоо амьдралын орчныг бүрдүүлнэ. Хотын иргэний амьдралыг бүрдүүлэх юм хот руу заавал юу шилжээд хотын Улаанбаатарын төвлөрөл үүсээд байхгүй. Ерөөсөө улс орны хөгжил, сумын хөгжлөөс эхлэх нэ. Хөдөөгийн тэнцвэртэй хөгжлөсөн зарчимд Монгол Ардын намын мөрийг суулгасаа. Баян-Хонгор аймгийн төв хот болж ногоон хот болно. Баян-Хонгор аймгийн төв утаагүй хот болно. Баян-Хонгор аймгийн төв эрүүл хот болно. Баян-Хонгор аймгийн төвд ажилдаа орлоготой иргэдийн ажилсаг төв, ажлын байр бий болох төвүүд олноор байгуулагдана. Гэр хорооллууд дулааны шугам сүлжээнд толгодно. Дулааны станц шинээр баригдана. Ингээд эрүүл, аюулгүй, ногоон, ажилсаг хот болж өгчнө. За энэ бүхний үр дүнд Хонгорын хөгжил, Монголын хөгжил. Эцсийн дүндэл энэ бол Монголын хөгжил юм аа. Монгол улсын төлөө зүтгэе. Хонгор нутгийнхаа төлөө хүчээ нэгтгэе. Монгол Ардын намаас Баян-Хонгор аймагт нэр дэвшигч Бат цэцэг, Элдв очир Зандан шатарнаар Баян-Хонгор аймгийн говийн сумдуудад хийх уулзалтуудаа жинс сумаас эхлүүлж байна.
Байгуулагдаад 95 жилийн ойтгоо цолгож байгаа жинст сум өнгөрсөн 4 жилд он удаан жил шийдэж чадаагүй нийгмийн дэд үтсийн барилга байгууламжуудаа орчин үеийн шийдэлтэйгээр цоо шинээр барьж байгуулсан шинжилэн засч өргөтгсөн байна. 240 хүүхдийн судалтай сургуулийн барилга, дотуур байрны барилга, 240 хүний судалтай соёлын төв, эрүүл мэндийн төвийн барилгын өргөтгөлийг барьж явуулжээ. Бүтээн байгуулалтын энэ ажлуудтай улсын хурлд нэр дэвшигчид танилцсан юм. Жинст сумынхан Монгол Ардын намаас сонгогдсон 3 гишүүн багаар ажиллахын ач холбогдлыг мэдрүүлсэн жил байсан гэж дүгнэлж байлаа. Дэмжиндээ. За маань ингээд цалин төв бүхэлийн болж байна шүү дээ. Одоо бүгдээр л болж бүтчил байна. Бол бүтгээр л байна шүү дээ. Одоо ингээд боорн нутгийн гайгүй юм игээд байгаа юм чи дэмжлээ яваад одоо ноос ноолроо ингээл бүхэлийн мачтэр игээд дэмжиж шүү дээ. Сургууль, эмнэлэг, соёлын төв, дотуураар одоо хөгжиж байна. Энэ сум орон нутаг бүтээн байгуулалт хийдэг. Үгүй энэ Ардын намаас нэр дэвшиж байгаа 3 нэр дэвшигчийг багаар нь сонгоход би дэмжиж байна та. Манай сум их хөгжиж байгаа. Тэгээд байр, сургууль, соёлын төв, эмнэлгийн өргөтгөл зэрэг зөндөө юм баригдаж байгаа. Залуу хүмүүсийн төлөө хийдэг, бүтээдэг хүмүүсийг л гаргамаар байна. Манай дүүнер сурдаг. Одоо 9 сарын хэмээг болохыг хүлээгээл шинэ сургууль байрд орохгүй. Манай ээж эмнэлэгт ажилладаг. Ерөнхийдөө аим гоё өргөтгөл баригдаж байгаа гэж ярьдаг. Нэг үе бодох юм бол бас аягүй сайхан болчиход байна шүү дээ. Тэгээ одоо тэгээ манай энэ говийн хідэн сумууч юм бол ерөнхийдөө бас жишг сум, энэтрээ бас бүтээн байгуулалтууд бас аягүй өндөр болчихлоо шүү дээ. Дайжгүй. Ерөнхийдөө манай 3 нэр дэвшигч бол ерөнхийдөө дайжгүй. Бас ингээд багаар нь дэмжих бас бид нэр бас дэмжиж байгаа. Өнгөрсөн 4 жил одоо багаар нь гаргасны хүчинд одоо манай аймаг сум орон нутаг гэлээ бүгд ингээ хөгжиж чадж байгаа учраас энэ 4 жил бас багаар нь дэмжинэ гэсэн бодолтой байгаа. Манай нутгийн залуучууд ардын намыг сунгана багаар нь дэмжинэ. Манай сум янзын гоё болж байна. Багаар нь гарахаар бүгдөө ив хоорондоо хүчээ нэгтгээд тэр сонгогдсон тойргоо, тэр сонгогдсон аймаг дүр бүгд сайхан тэрлэг хөрөнгө оруулалт сайн хийгдэж тэрнийх нь тэрээр ард түмний амьдрал дээшилж шít. Хүн бол орлоготой залхахтай гоёутайхан болсон амжиргаатай. Одоо энэ дэвтгүүрэн одоо дэвтгүүр одоо халам юмлуучин сайн тавьчихсан энэ жил. Гэхдээ сайхан мөрийн хөтлөм сайтай л болсон шүү дээ энэ жил. Намаас гараад хоорондоо хэрүүл юу хийдэг, шуугаа хийдэг. Тэр багаар сонгосон дээр. Монгол Улсын засгийн газраас хөдөөд нийгмийн дэд үтцийг сайжруулж төвлөрсөн шугам сүлжээнд холбогдсон төрийн болон хувийн хөвшлийн байгууллагуудыг бий болгох зорилгоор сумын төвийн шинжилэл төслийг хэрэгжүүлж байгаа юм. Баянхонгор аймгийн Үлзийт сум сумын төвийн шинжилэл төсөлд аймагаас анхлан хэрэгцсэн бөгөөд Галуут, Эрдэнэцогт, Баацагаан сумдад төслийн дараагийн үе шат хэрэгжих юм а. Хүрсгийн тэргүүс нь Монгол Улсын засгийн газар 4 жилд шинэ үндсэн хуулийн заагдсан 330 сумыг шинжилэн бүтээн байгуулалт төрнүүлэхээр мөрийн хөтөлбөртөө тусгасан байна. Алтны хууль бус үйл ажиллагаа явуулж байгаа уул уурхайн компаниуд олон байгаа. Аймгийн маань нийт иргэдийн эрх ашиг байгаа учраас энэ асуудлыг хөөцөлдөж бас шийдвэрлүүллээ. Баянхонгор аймгийнхаа хонгор уулыг, Баянхонгор аймгийн 3 булаг сумын хөхнөөрийг, Галуут сумын хан уул орчмын цогцлбор газруудыг улсын тусгай хамгаалтанд авах ажлуудыг бас хийж ирсэн. Өнөөдөр эмэгтэйчүүдэд занхилж зовлон бэрхшээл тулгарч байгаа нийгмийн асуудлуудыг шийдэхийн тулд энэ нийгэмд нүүрлээд байгаа архитектыг зогсоохын тулд энэ эрүүл мэндийн асуудлыг шийдэхийн тулд энэ хүүхдүүдийн боловсролыг сайжруулахын тулд энэ иргэдийн залуучуудаа эрдэм мэдлэгтэй болгохын тулд би эрүүл мэндийн асуудал, боловсролын асуудал дээр онцгой анхааран ажиллах боломжтой гэж өөрийгөө үзэж байгаа. Монгол малчин хөтөлбөрийг шинээр баталж хэрэгжүүлнэ. Монгол мал 2 хөтөлбөрийг хэрэгжүүлнэ. Ингээ махныхаа экспортыг 150 мянган тонн түргэнэ. 150 мянган тонн мах гэдэг бол олон сая хон ямаа өхөр гэсэн үг. 10 сая толгой малын түүхээдийг боловсруулах, 10 сая толгой малын түүхээд боловсруулах дархны аж үйлдвэрийн зохицрыг байгуулна. Бид бас нэг арьс ширний нэхий идэх цехүүдийг сум болгонд байгуулсан. Энэ хангалтгүй. Одоо харин улсын хэмжээнд бүтэн зохицбор малын арьс шир өснөөс яс хүртэл боловсруулдаг ийм зохицборыг байгуулад эхэлжээ. Нэр дэвшигчдийн дараагийн бодол Баянхонгор аймгийн Богд сум.